хурал анх удаагийнхаа ээлж чуулганы ахлуулж байна. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн дагуу анх дугаар чуулган өнгөрсөн 30 жилийн хугацаанд байгаагүй богино хугацаанд засгийн газраа байгуулж ажилдаа шуурхай орсон. Ингээд ээлж тус чуулганаараа Монгол Улсын засгийн газрын 2020-24 оны үйл ажиллагааны хөтөлбөр Монгол улсыг хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлийг баталсан. Эдгээр баримт бичигт багтсан зорилтууд нь улс орны нийгмийн эдийн засгийг сэргэн мандлын шин зам гаргах, ард түмнийхээ амьдралын орлогыг дэлхийн тэргүүлэгч жишиг түргэхэд чиглэгдсэн. Ийм эрс өөрчлөлт шинжилт хийж иргэнэ дэдэлсэн төр хуулиар засгилсан нийгэм хөгжлийг дэмжсэн эдийн засаг дахинулах үйл хэрэгт улсын их хурл засгийн газар ханцуу шамлан орж улсын их хурл дээр парламентын ажлын бүлгмүүд байгуулагдаж ажиллаж байна. За ард түмнээ төлөөлөх хариуцлагатай ёс зүйтэй байхыг үлгэр жишээг харуулах хэрэмэлзэлээр манай гишүүд дүүрэн байгаа. Чон тийм ч учраас манай бүх гишүүд завсарлагааны хугацаанд цаг завгүй ажиллаж олон ажил амжууллаа. Сонгогдсон тойрог бүтээн байгуулалтын сонгогдсон тойрогтой ажиллаж бүтээн байгуулалтын ажилтаа танилцж орон нутгад ажиллаж иргэдийнхээ санал бодлыг сонсож бүх байнгын хороод хуваарийн дагуу хилцүүлэг уулзалтууд зохион байгууллаа. Хууль зүйн байнгын ороо шүүхийн тухай хуулийн төслөөр эмэгтэй гишүүдийн бүлгэм архитан сахтууртай тэмцэх тухай хуулийн төслөөр хилцүүлэг хийлээ. Үйлдвэржилтийн байнгын орооны гишүүд дархан эрдэнтийн томоохон үйлдвэрийн газруудтай танилцж бодлого боловсруулах чиглэлээр ажиллалаа. За инновац За үйлдвэржилтийн болгоомжтой байгаараа шүү төмөр зам, уул уурхай бүтээн байгуулалтын талбар болсон говийн аймагуд дархан эрдэнтийн томоохон үйлдвэрүүдийн газруудад ажилласан. За инновац захин бодлогын байнгаараа тоон гарын үсгийн хэрэглээ, эрүүл мэндийн салбарын захим шилжилт, гарааны бизнес эрхлэлтийн тулгунтсан асуудал зэдвэр хилцүүлэг хийж мэрэгжлийн хүмүүсийн олон талын байр суурийг сонсож газар дээрх улсын хурлын гишүүд очиж ажиллаж байгаа нь бүтээлч шинэлэг ажлууд болж байна. За шүүхийн тухай хуулийн ажлын хэсгүүд ажлын хэсгийн гишүүд шүүхийн ерхий зөвлөлд дүүргийн шүүхүүдэд за хууль зүйн байнгын хороо үндсэн хуулийн төсөлд ажиллаж эмэгтэй гишүүд маань хүчирхийллийн асуудлаар агаарын бохирлыг бууруулах асуудлын дэтор агаарын бохирлыг бууруулах талаар авт чирэгжүүлж байгаа хэмжээний талаар мэдээлэл сонслоо. За олон улсын парламентын холбооны Аал Номхон далайн бүсийн парламентын холбооны захим уралд чин бүр нарын гишүүд оролцлоо. За төрийн албаны шинтгэл ёс зүйн хандлага зөвлөгөөнийг төрийн албаны зөвлөлтөд хамтран ёс зүй цахилгаан хариуцлагын байнгын хороо зохион байгууллаа. Төсвийн байнгын хороо үндсэн хуульд төсвийн чиглэлээр оруулсан өөрчлөлт ба төсвийн төлөвлөлтийн цаашдын чиг хандлага сэдвээр за эрхэм гишүүн мөнх цэцэг ундрамнаар үндэсний боловсролын тогтолцоог сайжруулах сэдвүүдээр хилцүүлэг зохион байгууллаа. За энэ ташрамд манай эрхэм гишүүн мөнх цэцэг ундрам амар төвшин ган хуйг дамжин нарын гишүүд хүчээ нэгтгэж дэлхийн боловсролын шилдэг ололтоос авахыг нь авч өөрийнхөө боловсролын шилдэг арга барил онцлогийг шингээсэн дэлхийд өрсөлдөх чадвартай Монгол боловсролын үндэсний тогтолцоог бүрдүүлэх бодлого боловсруулах чиглэлд хамтран ажиллах болсныг тэмдэглэж хэлье. За мөн улсын хурлын нэлээд хэдэн ажлын бүлэг байгуулагдсан. Энэ бол зөв жишиг дэмжихгүй зүйл ажиллагаа юм. Шинэ нэрний гараан дээр Монголоо хөгжүүлэх асуудлаа шийдвэрлэх арга замыг ирж хааж хэлцэн ярилцаж боломж нөхцөлийг судалж зөв бодлого шийдвэр гаргахыг хэрэгжүүлэх нь бидний хамтын зорилгод нийцнэ. Харин дэгийн хувьд өөрчлөлт оруулж энэ бүлгмүүдийн ажиллах зарчим журмыг тодорхой болгож журмлах хэрэгтэй байна. За завсарлагааны хугацаанд үндэсний ном бичих соёлын өдөртөө болох хуулийн төсөл гадаадын хөрөнгө оруулалт гадаад худалдааг дэмжих төр хороо байгуулах тогтоолын төсөл өргөн баригдсан. За Монгол орон Монгол үндэстний тусгаар тогтнол өн мөнх орч хүний дархлаа нь Монгол хэл Монгол бичиг түүх соёл маань үлээ. Улсаа хөгжил дэвшил хөдлөх ялангуяа цар тахлын энэ үед эдийн засгад идэхэд гадны хөрөнгө оруулалт гадаад худалдааг нэмэгдүүлэх нь амин чухал хэрэгцээ шаардлагатай юм аа. Гадны хөрөнгө оруулалт шин техник технологиг Монголдо татах дэлхийн улс орнуудад хийж буй худалдаа экспортыг тасралтгүй нэмэгдүүлэх нь хөгжлийн нэг гарц юм аа. Төр хорог санаачлагч гишүүд гадаадын хөрөнгө оруулалтын формыг хөгжлөөр зохион байгууллаа. Цаашид уламжлал болгон намар хаврын чуулганы өмнө хилцүүлэг нийтийн сонсголууд зохион байгуулж ард иргэд мэрэгжлийн хүмүүсийн санал бодлыг сонсдог мэрэгжлийн парламент байхыг
Манай гişүүд ирмэлж байгааг ард олон талхалтаа хандаж дэмжиж байна. Гişүүд маань хөдөө орон нутгад ажиллаад эрэг сонгогчдын сандар олон санаачлалууд төвшүүлж байна. За үүн дотор анхаарах нэг гол асуудал бол үйлчлэлийн бэлтгэлийн асуудал байна. Манай улсын нийлээд нутгаар ялангуяа талхэр говийн бүсэд ган гачиг нүүрсэн нь өвөлжтдөд хүндрэл учруулж болцохгүй байна. Гамшигын байдлыг газар дээр нь очиж үндгээ хийх, отрийн нутгийн бэлчээрийг одооноос зохицуулж хуваарлах, мах бэлтгэл квотыг нэмэгдүүлж, хөрш олон бусад орнуудаа мах экспортлох асуудлаар хилцэх асуудлаар зэрэг асуудлаар засгийн газар улсын онцгой комисс шуурхай арга хэмжээ авч ажиллаж байгаа. Түүнчлэн отроор үйлч хэрэгдийн эрүүл мэндийг хамгаалах, өр хүүхдийн сургууль боловсролыг тасалдуулахгүй байх болон бусад үйлчлэгийг чанартай хүргэх талаар аймаг орнуудгийн удирдлагууд ч хамтран ажиллах нь чухал байна. Иймээс үйлчлэлийн бэлтгэлийг хэрхэн хангаж буй асуудлаарх засгийн газрын мэдээллийг маргаашийн нэгдсэн чуулганаар сонсохоор төлөвлөж байна. За эхэн гүшүүдээ намрын чуулганаар улс орны нийгэм эдийн засгийн олон салбар чиглэлийг хамарсан 122 хууль улсын хурлын шийдвэр төслийг хэлцгээ төлөвлөсөн. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр чуулганы хуралдааны хугацааг 75 өдөр болгож сунгасан. За мөн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг амлуулах хэрэгцүүлэн шинтгэлийн шинжтэй томоохон хуйлууд бидний хүлээж байгаа. Иймдүүд ихээхэн ачаалтаа уралдаж цаг хугацаатаа уралдах хэрэгтэй болж байна. Төсөв за төрөөс мөнгөний талаар 2021 онд баримтлах үндсэн чиглэлийг улсын хурлаар батлсан. Зээлийн хөг буруулах стратегийг хэрэгжүүлэх арга хэмжээнүүдтэй уялдаатай авч хилцэнэ. Улсын хурлын шийдвэр гарснаас хойш зээлийн хөг 1% буурсан сайн мэдээтэй байна. Цаашдаа жил тутамд ор хаяж 1% буулгах гар төлөвлөж байна. Банкны зээлийн хөг буурах бодлогын хүрээнд ипотекийн зээлийн хөг 6% булган бууруулахаар улсын хурл засгийн газар хамтран ажиллаж байна. Зарчмын хувьд одоо шийдэлт хүрээд байна. За Монгол улс саарал жагсаалтаас гарах тайлангаар 4-р сард амжилттай хамгаалсан. 6 өрөг даалгавраас 4-ыг нь биелүүлсэн. Үүний газар дээр нь хянан шалгахаар санхүүгийн хориг арга хэмжээ авах байгууллага буюу ФАТБАС ирсэн ажлын хэсэг ирээд ажиллаж байна. За яг одоо ч гэсэн ерөнхий сайд ажлын хэсэгтээ хийж уулзалтын нээлтэнд оролцож байгаа болно. За Монгол улсын төр засаг мөнгө угаахтай тэмцэх үүрэг амлалтандаа тууштай байгааг улсын хурл дахин нотолж байна. Эрхэм гишүүдээ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн агуулга үзэл санаанд холбогдох хууль тогтоомжийг нийцүүлж эрхцүүн шинтгэл хоёр хөтөлбөрийг бид хэрэгжүүлэхээр төлөвлөсөн. Засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн шинжилсэн найруулгыг хойшлуулж хугацаа алдаж сунгав байна. Энэ хуулиар орон нутагт эрх мэдлийг шилжүүлж төвлөрлийг сааруулж нутгийн удирдлагын оновчтой тогтолцоо бүрдэнэ. Аймаг нийслэл сум дүрэг бийдан хөгжих боломж нөхцөлийг бүрдүүлснээр төвлөрөл саарч төвжирэл гацаа арилж амьдралын чанарт эрс өөрчлөлт гарна гэж үзэж байгаа. Түүнчлэн хот тосхны болон нийслэлийн эрх зүйн байдлын тухай хуулиудыг шинжилж аймгийн төвүүд дархан эрдэмтдийг хот болох асуудлыг энэ чуулганаар шийдвэрлэх болно. Хэдхэн хоногийн дараа аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн сонгуулийн санал хураалт болно. Сонгуулийн үр дүнгээр нутгийн өөрөө удирдахсны байгууллагыг бүрдүүлж нутгийн захиргааны удирдлагыг хуулийн дагуу шуурхай томилж ажилдаа оруулах ёстой. Ийм учраас засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжийн хуулиар орон нутгийн удирдлага, орон нутгийн иргэдийн ажил амьдралд эрс өөрчлөлт гаргасан шинжилтийг энэ хуулиар хийж хэрэгжүүлж чадна гэж бид үзэж байгаа. Замун шүүхийн бие даасан байдал, шүүгч хараа тус байдлыг хангахын зацуу шудраг шүүгчтэй болох баталгаа болсон шүүхийн тухай багц суулуудыг батална. Шүүх сахилах хариуцлагын хороотой болсноор шудраг шүүхийн хяналт сайжрах учраас үндэсний аюулгүй байдлын зөвлөөс хяналт тавих шаардлагагүй болж уг хууль хүчингүй болох юм аа. Улс төрийн тогтолцоог болсонгүй болох санхүүжилтийн ил тод байдлыг бүрдүүлэх, намуудын төлөвчлийг хангах шинчлэлийн үзэл баримтлалтай улс төрийн намын тухай хуулийг шинчлэн найруулж улс төрийн намын санхүүжилтийн тухай хуулийг шинээр батална. За мөн үндсэн хуулийн 6-р зүйл заасан байгалийн баялагын зохицуулалттай холбоотой заалтыг нийгмөр хэрэгжүүлэх хэрэгцээ орчныг бүрдүүлэх асуудлыг хэлцэж хэлүүлнэ. За энэ зорилгоор ашигт малтмын тухай, төрийн болон орон нутгийн өмчийн тухай, байгаль орчныг хамгаалах тухай зэрэг хуулиудад нэмэлт өөрчлөлт оруулж төрийн нийтийн өмчийн тухай, төрийн өмчт болон төрийн өмчийн оролцоотой компани тухай, үндэсний баялагын сангийн тухай хуулиудыг шинээр батлан мөрдүүлэхээр төлөвлөж байна. Эдгээр хуулиудыг хэлцэн батлснаар төрийн өмчийн ашиглалт хамгаалалт менежмент сайжирч байгалийн баялаг төрийн нийтийн өмч буюу
Бүх ард түмний өмчлөсөн агуулгаар хөвчлөгдөж, үндэсний баялагтаа Монгол хүн эзэн болох нөхцөл бүрдэнэ. Улсын хурлын гишүүдээс нийт төрийн албаачдын ёс зүйд анхаарлаа хандуулах шаардлагатай гэж сануулдаа ирүүлсэн. Улсын хурлд ёс зүй захилах хариуцлагын байнгын ороо байгуулагдсан. Уг байнгын орооны эрхлэх асуудлын хүрээнд улсын хурлын гишүүдийн ёс зүй захилагд хяналт тавих, хурлааны дэг сахиулах, эрч бүрдүүлэх зэрэг асуудлаас гадна нийт төрийн албаачдын ёс зүй захилах хариуцлагын асуудал мөн адил багтж байгаа болно. Төрийн албаачдын ёс зүй захилах хариуцлагын асуудлыг хуулиар зохицуулах шаардлагатай гэж үзэж байгаа. Төрийн албаачдын ёс зүй захилах хариуцлага хэр байхаас төрийн нэр хүнд, иргэдийн төр төдийх итгэл, хууль тогтоомжийг сахих, төрийн байгууллагын шийдвэрийг хэрэгжүүлэх асуудал шууд хамаарна. Бид хөгжлийн шинэ ирээдүй шударгаас хариуцлагатай төрийн төлөө тэмүүлж байгаа. Энэ эрхэм зорилтлыг шинэ санаа, инновац ирч хайдаг, иргэндээ чин сэтгэлээсээ үйлчилдэг, дэлхийн түвшний мэдлэг боловсролтой, ажлаа хэний ч оролцоогүйгээр төгс чанартай гүйцэтгэдэг, хууль ёс зүй хараат бус байдлаар эрхэмлдэг төрийн түшээдл хэрэгжүүлж чадна. Нөгөө талаараа дээрээс хэлсэн өөрчлөлт шинжилтийн энэ үзэл санаа үйл хэргийг дунд доод шатанда аймаг нийслэл сон дүүргүүрд хүчээ нэгтгэн эрчлэн үргэлжлүүлэх хэрэгтэй байна. Бурууг засаж сайн сайхан төрхийг Монгол улсын иргэн бүр хүсэж байгаа. Энэ хүсэмжлэлийг биелүүлэхэд нийт нийгмийн өргөн дэмжлэг, бүх шатны төрийн албаачдын идэвхтэй оролцоо, гишүүдийн манлайлал нэн чухал байгааг зориу тэмдэглэж хэлье. За энэ удаагийн ээлж чуулган Монгол улсад байнгын ажиллагаатай парламент байгуулагдсны 30 жилийн өдрүүдтэй давтж байна. За одоогоос 30 жилийн дэртээ Монгол улсад анх удаа арчилсан сонгуул болж ардын их хурлыг байгуулан бүгд найрамдах Монгол ард улсын үндсэн хуулийн нэмэлтийг баталж ерөнхийлөгчөө сонгож танхимын зарчмаар ажиллах анхны засгийн газрыг байгуулж байнгын ажиллагаатай парламент болох улсын бага хурлыг зохион байгуулж байсан түүхтэй. Эрхэм гишүүд та бүхэндээ төрийн эрх барих зохион байгуулж тэмдэглэхийн зүйтэй гэж ажлын хэсэг үзсэн. Эдгээр ажилд улсын их хурлын гишүүд та бүхнийг идэвхтэй оролцохыг уриалж байна. Эрхэм гишүүдээ улсын их хурлын 2020 оны наврын ээлж чуулган нээснийг мэдгдийе. Одоо Монгол улсын ерөнхийлөгч Галтмаагийн батлаг үг хэлнэ. Монгол улсын ерөнхийлөгч Галтмаагийн батлаг таныг эндэлт урж байна. Улсын хурлын эрхэм гишүүдээ, улсын хурлын дарга, ерөнхий сайдаа, эрхэм зочдоо. 2020 оны сонгуулийн үр дүнд байгуулагдсан улсын хурлын ээлжид намрын чуулган эхэлж байна. Дэлхийд дахин урд өмнө таарч байгаагүй том сорилт дулгарсан 2020 он ерөнхийдөө төгсгөлдөө орж байна. Та бүхний өмнө эргэжлийн төсөв батлах өн чухал үүрэг бас тавигдчих байна. Коронавирус цар тахлын гамшигийг тойрч гарсан
улс одоохондоо хараахан алга байна. Монгол улсын хувьд 9 сарын турш дотооддоо вирусыг алдахгүй байгаад хамаг хүчээ бас дайжллаа. Энэ үйлс хүчин зүтгэсэн эрүүл мэнд онцгой байдал цагдаа хил хамгаалахын олон мянган ажилтан албан хаагчдаа бас талархал илэрхийлье. Цар тахлын улмаас бидний амсаж буй гол хохирлууд экспортын урлага алдсан явдал юм а. Цаашид цар тахлын хоёр дахь давалгаа хэрэг хүрээг хамарч хэр хүчтэй дарах зэрэг тодорхойгүй төлөвд байна. Ямар тач бид бэлэн байдлаа хадгалж сонор сэрэмж алдахгүй байх. Хамгийн гол нь эдийн засгаас хэрэг экспортын орлого олоход оновчтой бодлого шийдвэр гарган ажиллах нь тун чухал байна. Шинэ улсын хурлын гишүүн анхны ээлжид чуулган эдийн засгийн хүндрэлийг даван туулах, ирэх жилийн төсвийг алдагдлгүйгээр батлахад илүүтэй анхаарахаас аргагүй болж байгааг сануулахар энэхүү уралдаанд оролцож үг хэлж байгаа маань энэ юм аа. Намрын чуулганы өмнө миний би уламжлалт ёсоор ихэнх аймагуудад орж нийтдээ 7000 гаруй иргэдтэй уулзалт хийж санал бодлыг нь сонсож ярилцлаа. Орон нутгад газар дээр нөхцөл байдал нэлээд хүндэрсэн байна. Олон сумдын нутгаар хуурайшилттай ган болсноос өвөлжилт хүндрэх нөхцөл үүсжээ. Малчтын гол орлого болох малын гаралтай түүхэд үнгүүдэж асар их баялаг өсөр аягдсаар байна. Сүүлийн жилүүдэд баруун бүсийн эдийн засаг нийгмийн байдал зүүн бүсээс дор орсон хөгжлийн ялгаатай болсныг таахан анзаарсан баха. Нэг улс нэг үндэстэнд хөгжлийн ийм эрсдэлс ялгаатай байгаа нь улсын нэгдмэл бодлого дутагдаад байгааг харуулж байна. Тэгш хандлага тэнцвэртэй хөгжил орон нутгад нэлээд өгүүлэгдэж байна. Аливаа улсын хөгжлийн зүтгүүр болох аж үйлдвэрийн зохицолбруудын чиглэлийг зөв тогтоож, зөв байршуулж, түүнийгэ дагуулан үйлдвэрлэл үйлчилгээ дэд үтцийг иж бүрнээр төлөвлөн 5-10 жил тууштай бүтээн байгуулалтыг өнүүлж байж хөгжлийн суурь тавигдах нь нотлогдсон үнэн билээ. Уг нь ийм туршлага бас манад байсан. Анхных нь жишээ нь Дархан шарын голын аж үйлдвэрлэлийн зохицолбрыг иж бүрнээр нь төлөвлөн 1961 онд Төмөр замын Дархан өртөө шарын голын нүүрсний уурхаа цаашлаад Төмөр толгойн төмрийн хүртийг хүдрийг ашиглахаар төлөвлөж байжээ. Зохицолбрын хүрээнд дулааны захиргаа станцэмд шохон үлдв Дархан хотод орон сууцны хороолол эмнэлэг сургууль худалдаа үйлчилгээний цогц бүтээн байгуулалтыг барьж байгуулсан байдаг. Аж үйлдвэрийн зохицолбрыг бүрдүүлэхэд дулааны захиргаа станц цементийн үйлдвэр, нүүрсний уурхай, төмөрлөгийн үйлдвэр, шахаа боловсруулах үйлдвэр, нэхий идэлийн үйлдвэр, мах комбинат, хурлын үйлдвэр, дархны геолог хайгуулын экспедиц, жимс ногооны аж ахуй, хүнсний үйлдвэр эдгээрийг дагсан нийгмийн дэд үзүүлэлт баригдсан байжээ. Хоёр дахь аж үйлдвэрийн зохицолбор нь Эрдэнэт хот. 1964 оны намар геологчд байна нөөц олж тогтоосон. Ингээд 73-аас 78 оны хооронд хүдэр олборлох ил уурхай, баяжуулах фабрик, дулааны захиргаа станц, цемент бетон зуурмгийн үйлдвэр, барилгын металл бүтцийн цех, 1 сая метр куб багтаамж үхий усан сан, 174 км төмөр зам, 164 км автоцам, 420 км захиргааны шугам, 64 км ус дамжуулах хоол, хевсний үйлдвэр, хүнсний үйлдвэр эдгээрийг дагсан нийгмийн дэд үтцүүд сургууль цэцэрлэг худалдаа үйлчилгээний төв 15,000 хүн бүхий орон сууцны дөрвөн хороолуудыгч байж байгуулсан байжээ. За ингээд эдгээрийг яагаад дурдаад байна гэвэл өнгөрсөн жилүүдэд бид ганц аж үйлдвэрийн зохицолбрын жинхэнэ утгаар нь байдгаа жижиг хэлбрээрж хийж хэрэгжүүлж чадсангүй. Үр дүнд нь импортыг шүтсэн, зээл гордож, тусламж хүссэн ийм л улс боллоо. Төсвийн сахилга бат гэж зүйл үнсэндээ алга болж орон нутгийн захиргаа дураар авирлах нь мөн хэрэгс идэрчээ. Нутгийн өдөрлөл бод шийдвэрлэх асуудлынхаа эренбийг ойлгохгүй огт шаардлагагүй буруу зүйлс төсвийн хөрөнгийг өрн таран хийсээр байна. Аймаг сумын төсвийг иргэдийн өмнө тулгамдсан асуудлуудыг шийдвэрлэх, энэ тэргүүн чиглүүлэх, зарцуулах ёстой баймар байдаг. Гэтэл асар үнэтэй аврагтай гоёмсог хаалга барихыг чухалчилж байх жишээтэй. Хамаг хөрөнгө ийм дэмий зүйлд хүрч байгаа нь үнэхээр харамсалтай байна. Энд би Орхон аймгийг онцлон дурдах гэж байна. Шинээр баригдаж байгаа цэцэрлэгт үрэлэнгийн хаалга гэхдээ 140 сая төгрөгийн өртгөр болсон байх жишээтэй. Үүнд иргэд
маш их бохомдож дургуутлаа мөн уулзалтын явцад илэрхийлж байна. Баянгор аймгийн Жинс суманд сургуулийн 150 орто дотор байранд 41 хүүхэд амьдардаг байх жишээтэй. Бодит байдлаас 3 дахин том дотор байр барьчихсан байх. Аймгийн төвд шин суурьшлийн бүсгэх ганц ч айл байхгүй, дид үзцгүй хээр талд өрхийн эмэлгийн 2.4 тэрбум төгрөгийг үнтэй байшин жилийн өмнө бариад цоочлж өгсөн мөртлөө хажуугаас нь дахиад сургуулийн барилгыг 6 тэрбум өртөртэй барилгыг бариад дуусгах шатанда явж байгаа жишээтэй. Ямар ч дид үзцгүй хөнгөө газарт сургууль эмнэлэг барьсан ийм утгагүй хоосон үрлэн байгуулалт бараг бүх аймаг сумдад байна. Одоо бид 21-р зуунд халуун усгүй ариун цэврийн байгууламжгүй эмнэлэг сургууль барих явдлыг тас зогсоомор байна. Суманд халуун устай барилга барьж болдгийн жишээг бол Баянгор аймгийн Баянлег, Бууцаагаан, мөн Доронт аймгийн Халахгүй суманд сая жишээ болгож барьж үзүүллээ. Мөн очиод үзчих хэрэгтэй байна. Орон нутгаа сонгогдсон гэсэн. Төсөвт ийм хүүтэн сэтгэлээр хандаж болохгүй. Мэргэжлийн хяналтынхан дулаан бохирын шуунгүй барилгыг мөн зөвшөөрч болж байгаа нь харагдаж байна. Дэлхийн даяараа дид үрцээ барьсны дараа л барилга байшингаа барьдаг ийм номтой байдаг. Татвар төлөгчдийн мөнгийг ингэж дур зоргоороо үрж болохгүй байхаа. Би өвдөө үүнийг дээр дорггүй сөрөг хүчний ямар ч хяналтгүй болчихсон олон хоороо төрөмгөөлж асуудлыг шийддэг болчихсны үр дагавар гэж харж байна. Сумдад ажлын байр байхгүй бас иргэд төв рүү шилжих явц мөн зогсохгүй байна. Улам эрчимжиж нутаг эзвүрч байна. Аслагдсан сумдууд үнэхээр хүн амын бодлого хэрэгтэй болсон байна. Монголчууд маань 5 ушуу малынхаа өгөөжийг ашиглах, боловсруулах, анхан шатны үйлдвэрлэл явуулах, нийлүүлэлтийн сүлжээ нь тодорхой болсон байхад хизээд ажилтай байх тийм боломж байна. Ийм учраас дархны аршир, ноос ноолуурын цогцлбрыг бүтээн байгуулалтыг түргэсгэх, орон нутагт түүхий эдийг боловсруулах, хүлээн авах боломжийг хангах ажлыг энэ тэргүүний зорилт болгон төсөв төлөвлөгөөнд тусгамаар байна. Жирийн иргэд халамж биш ажлын байрыг л хүсэж байна. Ганц жишээ хэлэхэд Баянгор аймгийн иргэн байгальмаа уулзалтан дээр ер нь улс орон хөгжөлтөө ард иргэд бүтээн байгуулалт хийдэг юм бэ. Хэрвээ иргэд ажилтаа байх юм бол хэлсэн хэлээгүй үссэн үсээгүй татвараа төлөөд өөрсдөө бид нар бий болгоод явчихын шүү дээ гэж хэлж байна. Үнийг орон нутгийн удирдлагууд бас сонсох хэрэгтэй, ичих хэрэгтэй. Иргэдээсээ дор сэтгэлгээтэй орон нутгийн удирдлагуудыг үргэлжлүүлээд байлгаад байх уу? Иргэдийн үгийг дамжуулъя гэж бас бодлоо. Ус аймгийн Улаангом сумын 10 дугаар багийн иргэн Цээ Бат бол Ус аймаг хөрөнгө оруулалтаараа бусад хүчгүй байна. Өвөрхангай аймгийн 12 сумын 5 дугаарын иргэн Нарантуя зөрчлийн тухай хууль гэж сонио хууль байна. Үзэл бодлоо илэрхийлж эрх ашиг ажлын хүрээнд олгогдсон лангуугаа одоо би хураалгахад хүрч байна гэж. За үннийг хэлэхэд эрхэм биш үү дээ. Та бүхэнд энэ бүх асуудлын зангилаа байгаа. Та бүхэн сар гаруй өмнө улсын төсвийг тодотгохдоо аимшиггүйгээр 4.8 их найдын алдагдал тусгасан. Төсөв ийм хүүтэн сэтгэлээр хандаг чинь доор шууд тусгалаа олж орон нутагт төсвийг өрн таран хийх уралдаан явагдаж байна. Төсвийн алдагдал бол өөр юм а. Тэр хаашаа ч алга болохгүй. Иргэд татвараа
Татвар араал барагдуулдаг. Ажил хийж байгаа бүх хүн хөдөлмөрийн хөлснөөсөө суудгуулж та нарын тавьсан алдагдлыг нөхдөг юм аа. Эсвэл гадаадаас зээл авах арга бодож олддог. Одоо та бүхэн 2021 оны улсын төсвийг хэлэлцэж батлна. Бас бөөн алдагдалтай батлаад байх уу. Ардын намын засагласан сүүлийн 4 жилд улсын төсөв байнга 2080-аас доошгүй алдагдалтай явж ирлээ. Энэ хөрөнгөлөгдсөн өрөнд санаа зовж байгаа эрхэм гишүүд байгаа болов. Монгол улс байнга гадны зээл тусламжаар гол зогоох уу? Яагаад ахиухан шиг экспортыг орлого болоход улсын хурл дөрвтэй анхаарахгүй шийдэж болохгүй байна вэ? Монгол улс Монголын бүх бэрхшээл хөрөнгөлөгдсөн асуудлыг хогт хангалтгүй орлого олж байгаа явдал бий. Бидэнд орлого маш их орлого хэрэгтэй байна. Доктортой өсөлт биш, тээрэлтэд өсөлт авчрах төслүүд чухлаар шаардлагатж байна. Экспортын орлого олох төслүүдийг зоригтой дэмжиж түлхэд өгөх хэрэгтэй байна. Хангалттай орлого олж байж л бүх зовлон бэрхшээл хүндрэл гачааллыг арилгах боломжтой болно гэдгийг үргэлж санаж хэлцэх асуудлынхаа цөмтөнд тавиач гэж бас та бүхнээс хүсэж байна. Асуудлынхаа эренбиг олж харъя. Эхлээд орлого, экспортын орлого маш их орлого олох нь үнэхээр чухал байна. Баялаг нь байгаа боломж нь байна. 80 сая төгөж байгаа мал сүрэг бидэнд хангалттай орлого өгөхөд бас бэлэн байгаа. Бид мөнгө болгож чадахгүй хайж байгаа нь дэндүү арчаагүй гэхээс өөр юу гэж хэлэхээ би бас мэдэхгүй байна. Одоо жижиг сажиг сүржиг нь хийрхлээ болоод орлого олох иргэдэд орлогжуулахд төвлөрөөч гэж дахин дахин та бүхнээс хүсэж байна. Ширүүн өвөл эдийн засгийн доройтол айсан ирлээ. Олон улсын байгууллагууд Монголын эдийн засгийг үлэмж агшин гэдгийг мөн анхаарууллаа. Ажлын байраа яаж хадгалах юм бэ? Иргэдийнхээ орлогыг хэрхэн хамгаалах, үйлдвэрлэлийг яаж дэмжих гээд илүү чухал зүйлсэд ухаанаа та бүхэн уралдуулаач. Юу яасан архины савлгаа, юу яасан дээлийнхээ, юу яасан Кембрижийн хөтөлбөр яриад байна вэ? Улс оронд шийдэх ёстой маш олон асуудлууд байна. Бүгдийг зэрэг шийдэх ямар ч боломжгүй. Хамгийн чухал, хамгийн суур асуудлаа эхэнд нь эрэмтэлж байж асуудлууд ар араасаа шийдэгдэх зүй тогтмол юм аа. Та бүхний үйлдвэржилтийг өрнүүлж, үе олон ажлын байр бий болох, экспортын орлого ихээр олох асуудлыг энэ дэргүнд эрэмблээд, хилцээд, шийдэд өгөөч гэж хүсэж бас шаардаж байна. Хойд хормоогоо хэсэглэн авч урд хормоогоо уралн нөхөөд гээд арчлын дуурж эс зогцсайхны дуулж байсан тэр цаг үе 30 жилийн дараач хев хэвээрээ байгаад үнэхээр харамсаж байна. Өрийг өрөөр дарж хаад дайснаа дарсан мэт хөөцөлж суугаар орлого олоход толгоогоо өвдгөөжээ. Цаг хугацаа та бүхний айсыг дагахгүй. Маш хурдтай өнгөрч байгаа цаг үетэйгээ хөл нийлүүлдэггүй юм болов гэхэд ядаж хол хоцорчихгүй шиг ажиллах арга чарга байна уу гэж энэ олонгоос би асууя. Өнөөдөр хүртэл явж ирсэн зам, хэрэглэж ирсэн арга барил, шийдэл хийж ирсэн сонголт маань хамгийн зөв нь мөн үү гэдгийг улсаараа эргэцүүлж, эрс өөрчлөлт хийх цаг иржээ. Өөрчлөлт бол хөгжлийн цор ганц нөхцөл мөн гэж мэрэгд сургасныг мөн санах хэрэгтэй. Төсөв тандах цэвдэг хандлага та бүхэн өөрчлөхгүй бол сүрэл авч ирж мэдхээр байна шүү. Монгол улсын засгийн газар 2017 онд төсвийн тухай хуулийн холбогдох зүйл заалтыг илэрхий зөрчсөн учраас хориг тавьсан ч олонхын бүлэг хүлээн авахаас татгалцсан. 2018 онд төсвийн зардлыг 10% бууруулж 1.84 зураг төсөвгөөр хууль зөрчин орж ирсэн барилга байгууламжуудыг хасах замаар 400 гаруй тэрбум төгрөгийг нийт 1.484 буюу тухайн үеийн ханшаар 503 сая амрикт доллартай тэнцэх мөнгийг төсвөөс сэмнэж түүгээрээ хөдөө аж ахуй зөөрсөн уулуурхаан бус экспортын бүтээгдэхүүний үйлдвэр мал аж ахуйн гаралтай түүхий эдэг боловсруулах хажуулдрын комбинат байгуулах ажлыг эхлүүлэх жил бүр ийм хэмжээний хэмнэлтийг хийж 2-3 хажуулдрын комбинаттай болох санаачилгаа улсын хурл засгийн газарт мөн хөргүүлж байсан. Харамсалтай нь зөвшөөрсөн төр үзүүлчихэд эс үйлдэл хийсний харгаагаар одоо экспортын орлогогүй тусламж зээлэнд найдсан байдалтайгаар бид сууж байна. Төсвийн зарлагыг танаж алдагдлгүй төсөв баталж чадсан бол 2018 оны
төсвийн тухай хуулийн 11-р зүйл заасан 100 тэрбум төгрөгийг хоригдлол болох 12-р зүйл заасан 408 тэрбум төгрөгийг хоригдлолд үлдээх 13-р зүйл заасан 2.5 их найд төгрөгийн үрийг улсын үр дээр нэмэхгүй байх үр дүн гаргахаар байсан юм аа. Үнэхээр харамсч байна. 2019 оны төсөв 1.9 их найд төгрөгийн алдагдлалтай батлагдсан. Төсвийн доктортой байдлын тухай хуульд нь нийцээгүй. Олох олонч гişүүд бас ярьдаг. Төсвийн тухай хуулийн олгогдох зүйл заалтыг илэрхий зөрчсөн байдаг. Улсын хурлын гişүүдийн тойрогт авилга мэтээр төсвөөс 5-8 тэрбум хүртэлх төгрөгийг хуваарилж зураг төсөвгөө олон барилга байгууламжийг барьхаар нь тусгасан байсан. Тэгсэн атла хугацаанд төгсөн гадаад үр зүйлийн төлбөрийг хэрхэн мөн шинэгүү. Валютын хоригдлол үүсгэх төлбөр төлөх гарааг хугацааны талаар огт төрөлөөгүй зэрэг алдаа завхрал ихтэй ийм төсөв болсон. Одоо өрийг өрөөр дараад сайрахад байдгаа нэм тэргүүн зогсоох хэрэгтэй. 2020 оны улсын төсөв мөн л сонгуулийн явц зуу ашиг сонирхлыг тусгасан хэд өндөр зарлагтай хийсвэр орлогыг ихээр төлүүлсэн байсан. Хориг тавьсан ч мөн хэрэгсээгүй. Энэ оны 3-р сараас төсөвт тодтогдол хийх шаардлага ирэхгүй үүсэт байгааг улсын хурл засгийн газарт удаа дараа мэдэгдэн дэвчиж болох бүх зардлыг 2020 оны төсвөөс танах санал шаардлагыг мөн хүргэсэн. Бас л тодтогдол хийлгүй өнгөрөөсөн. Эцэст нь сонгуулийн дараа мөн үнэнд үүсгэлээ. Төсөвт тодтогдол хийхийг эдийн засагчид, эрдэмтэн судлаачид, иргэний нийгмийн байгууллагууд олон улс төрийн намууд нийтээрээ шаардаж байсан. Гэтэл та бүхэн өнгөрсөн сард 4.8 их найд төгрөгийн алдагдалтайгаар нэг юм төсвийн тодтолгыг баталлаа. Монгол улс төсвийн нэн хариуцлагагүй бодлогын горыг амсаж ганцхан жилд 1.7 тэрбум Америк долларын үрийг үлдвэрлээ. Энэ бол Чингис Бондоос давсан хэмжээний ийм өрөө. Энэ их алдагдлыг өрөөр нөхөн санхүүжүүлэхээс өөр гарц байхгүй. Гэтэл үрийн тааз тулчсан байдаг. Улс орноо дампууралд хөтлж байгаа төсвийн алдагдал үйлдвэрлэх бодлого яаралтай зогсоохгүй болвол ард иргэд тэнэглэлийг чинь золиос болох гэж байгааг хатуу хэлье. Ирэх оны төсөвт дараах асуудлыг тусгаан шийдвэрлэх ёстой гэдэг нь та бүхэнд сануулж байна. Үүнд төсвийн урсгал ба хөрөнгө оруулалтын зардлуудын шаардлагад зайлшгүй хэрэгцээтэй байх хатуу шалгуур тогтоон үрлэгэн байдлыг бүрэн халж төсвийн алдагдлыг эрс бууруулах алдагдлгүй болгох төсвийн хэмнэлт үр ашигт үндэслэн хөдөө аж ахуй зөвшөөрсөн уул уурхаан бус экспортын бүтээгдэхүүний үйлдвэр мал аж ахуйн гаралтай түүхий хэдийг боловсруулах аж үйлдвэрийн эхний зохицуулбаруудыг барьж байгуулах санхүүжилтийг бүрэн тусгах экспортыг нэмэгдүүлж эдийн засгийг тэлэх онцгой аж холбогдолтой төмөр замын бүтээн байгуулалтыг эрчимжүүл дуусгахад шаардлагатай санхүүжилтийг бүрэн тусгах төсвийн орлогыг нэмэгдүүлэх эдийн засгийг эрс тэлэх бодлого арга хэмжээг зохицоор нь харж төлөвлөх. Эдгээрийг төсвийн хилцүүлгийн үеэр анхааралтай авч төсвийг батлахтаа мөрдлөг болгоно. Намрын чуулганаар олон асуудал хилцэх нь нэгэн шүүхийн тухай багц зүйл юм аа. Үүнд дээр би тусгаалын санал дүгнэлтэд танилцуулж учир энэ удаад орхив. Эцэст нь 13 аймгийн иргэдтэй хийсэн уулзалтууд дээр 500 гаруй хүн санал бодлоо бичлэн илэрхийлснэг дүгнэн хэлэхэд нийт иргэд маань нийгэмд шударга ёсыг тогтоохын төлөөх тэмцэлдээ нэг алхмын чухралд байх ёсгүй гэдэг захиалсыг захилаа. Анхаарал тавьсан явдалд баярлалаа.